Хойшилж ирсэн чинь. Бүр дээш. Хөрчлөө. Тэгээ өөрчлөлт юм даа. Одоо энэ их үүлтэй болоод дахиад бас үүлэн дундуур үүлэн дээр шуургатай байгаа. Доошлцсон юм дотор нь. За, Швед буух гээд явж байна. Энэ одоо чих дүнгэнэ явчихдаг шин. Наа чи сонин болоод Дээшээ хөөрөөд сая. Энэ үүл болохоор тэгэж тэр энэ үүлэн дээр ингэж шуургатай байгаа юм сонин юм тэр. Шуураад энэ үүл нь шуураад. Агаар ямар байна? За, тэр үүл нь ингэж за доош л явчихсан шүү. Ийм хөрөн болоод биш нааш. Үгүй, манай Монголын газрын зураг шиг нууруу. Надад яа. Урд хоёр охин. За. Доош чих байна да богонгай. Далавч хараа жоохон ангат. Энэ одоо Шведийн нутаг юм шиг байна. Шведийн нутгийн зах руу нь явж байгаа шүү. You make your arrival position, please. Нэг юм хэлээ явчлаа шүү. Юу гэсэн юм бэ? За, ингээд Шведэд буух гай. Ойлгомоор. Жижиг жижиг тосон харагдаад байна. Энэ одоо үүл нь хийсээд ирсэн. За, одоо харахгүй л үүл нь хийсээд ороод ирсэн. Агаар дээрээ шуургатай юм. Дахиад доош нь бүсээ бүсэл гэнэ үү? Ийм хүчтэй шуургатай хар дээр донслоод байна. За, нэг үүлээр ингэ салхилаад хэвээр. Аюултай юм байна. За, одоо доош явах шиг шүү. Арай болоогүй байна. Дээгүүр тойрол тэгээд Цастай шүү дээ. Яг одоо цастай хүйтэн бололтой юм аа. Энэ Швед. Хувцастай гарч ирсэн болж за энэ урагшаа энэ охин байна. Манай охин онгоц. Энэ одоо юу болж байна вэ? Тэгээ гоон юм шүү. Нуун цаашаа. Сайн уу? Оо, сайн уу? Сайн уу? Аа, салхитай шүү, Швед. Доош ямар юм юм. Салхитай удах. За, Шведийн ойр орчмыг дээрээс нь. А, тэнд харагдаад байна шүү урд талд Швед. Тэр урд руу нэг юм харагдаад байна. За, ерөнхийдөө доошлоо шүү. Аа, нэг машин. Дээгүүр л. Аа, За, бараг ирж шүү. Зам дээр ирж байгаа юм уу? Тайвалзуулаад байна. За, бараг ирсэн. Аа, болц. За, ингэж хэвээд Стокгольм Арланда очиж онгоцны буудал дээр. Арланда. Ар юу лээ? Аймар гоё газар. Арланда юу лээ? Аа, Арланда. Аа, Арланда онгоцны буудал дээр газарлаа. Алга малгай ташаад идэв штэ манай монголчууд эд нар чинь алгаа ташихгүй ба. Онгоц сайхан бууж байгаа чинь. Алаа ташсан шүү дээ. Манай Монголын онгоц ингээд Турк дээр буусан чинь алгаа ташиж. 59 minut a teplota 49 percet. Zostańcie prosím na svých místech při putování Энэ яг цаг агаараа буусан уу? Прагаас нисэхдээ 33 минут хоцорч. Ujistěte se prosím. Цагаа 20 минутаар бариад нэг 10 минут A zkontrolujte obsah kapsy sedadla před vámi. минут хоцроо Dámy a pánové, naše posádka se s vámi loučí. Děkujeme, že jste si pro svůj dnešní let vybrali České Airlines aliance SkyTeam. Přejeme vám hezký den a na shledanou. Ladies and gentlemen, welcome to Stockholm Airport, Arlanda. Now it's 2:12 p.m. Outside temperature at the airport 1 degree centigrade. Please keep your seatbelt fastened, fasten seatbelt sign is switched off. Please be careful when opening the overhead compartment. Мэддэхгүй. За, усан онгоц хөдөлчлөө. Уг нь тэнд байсан ингээд ийшээ хөдөлчлөө. Хөдөлж байна, эргээд байна. Хөдлөөл эргээл. За, Швед иймэрхүү байна. Далай. За, ингээд хөдлөөд. Бид нар 10 давхарт нь байна. 7 97. За, 10 давхарт нь гарцсан байна. Тэр одоо онгоцны юу юм? Жолооч юм уу хай? Бид нар одоо уг нь энэ дээр гарах ёстой л доо уг нь. Энэ дээр гарч болно. За, чи гар, чи гар. За, энэ хэрэг дурцгал дээшээ гараад явчлаа. 797. 797 яваад. За, усан онгоц ингээд. Өчлөө. Ингээд Шведийн нутаг ингээд жоохон ороо болоод байна. Далай нэг иймэрхүү. Тэр тийм. За, ийшээ ингээд энэ усан онгоцон дотор энэ улсууд ингээд сууц. Юм байгаа. Ой. Kommer du Nils? За, ингээд хүн маш их явж байна энд ерөөс хүүхэд хүүхэдтэйгээ ерөөс. Аягүй хүн явж байна. За, Швед. Энэ уцаа унах гэж байна шүү дээ. Ингээ усан онгоц хөдлөөд явж байна. Одоо ингээд юугуу цөм байгаль ингээд нар жаргаж байгаа үед харж зураг дарагдсан ээж. Тэгээ. Энэ байшин байшин харахгүйгээр яг ингээд татаад тэгээ нар ингээд буугаад тэнгэрийн аа. Наа чи ямар байна? Дээр гарч ирж бичлэг хийгээд юу юм боллоо. Цааш хаа. За, ийм нэртэй усан онгоцонд суусан явж байна бид хэд. Ёстой нүсэр том усан онгоц байна энэ ёстой. Гаднаас нь том юм харна. За, тэгээ хөдөлсөн. Ээ, чи хийхсэн чи ямар юм бэ? Хөдлөөл одоо ийшээ эргэжлээ л та. Ийшээ эргэлгээл явчих юм сэрүүхэн байна. Тэгээ өнөөдөр ер нь усан онгоц их олон хөдлөх юм. Тэр энэ дээрээс хоёр бас энээс том хоёр усан онгоц хөдлөөд явчихлаа. Явчихлаа. Одоо тэнд бас хүмүүсийг суулгаад ингээд. Усан онгоцны жижиг усан онгоц байна. Энэ бол том усан онгоц. 10 давхарт сая байсан. Энэ одоо 11 давхар. Энэ ерөнхийдөө 12 давхар юм уу? Тэр дотор хүмүүс юм уу тэр гарч ирэхээ. Эргээл тэндээс нь усан онгоц. Тийм ээ. Одоо нар буух үед нь гарч ирнэ. Нэг хоёр юм. За тэр шивэд. Ий хүйтэн биш үү? Саяны хар чи одоо согт юм уу? Нөгөө маналц ёо байдал. Тэгээ битгий. Энэ ерөөсөө тэгэл давхар бүрдэн л ресторантай юм байна ерөөсөө. Нэг давхартаа баахан дэлгүүртэй тэгэл дээшээгээ ерөөсөө давхар бүхэнд ресторан ганцтай. Ерөөсөө л юм битүү дүүрэн хүнтэй. Тэгэл эд суусан хүмүүс л байна ерөөсөө ороод тэгээ байраа зайгаа эзлээд эзлээ ерөөсөө. За энд тэг сонгосоод өглөө. Yes, Тэгэхээр хойш эргээд байна л да. Их том хажуугаас зэрэг гарч. Жинхэнэ давчин чичирч юм да. Өөрийгөө селфицэн гэж бодож байна. Энд ерөөс бас ингээл селфи. Тийм. Тулгаа. За. За яг л хойшоо эргээл одоо ёстой явах юм шиг байна юм. Усан онгоцон дээр явж байна. Сахиж. Гоё. Онгоц хөдөлж байна. Түрүүнээс хойш дасгал хийгээл байна уу? Яг бүр аниагаад өөрөөгөө. И гар бэлтлээ хүйтэн байна. Аа өгч юм билүү онцсон шүү. Харж байна уу чи? Аа, гар дарсан, гар дарсан. Living in Sweden? Do you living in Sweden? Sweden? No. No. You are going? Mongolia. Oh. Good for you. За шивэд ийм уг шивэд чихгүй газар юм бэ. Үзэх юм шиг. Харин гэхдээ энэ онгоцон дээрээс ингээд тавцан дээрээс нь энийг үзсэн шүү дээ. Where are you from? За энэ доор нэг хуйж байна. Удаагүй юу? Хоошоо. Надад ярихад би хэлж мэдэхгүй. Энэ доор нэг юм юу байна. Юу гэдэг юм? Тэр доор нэг нуулсууд ингээд игнэгрээ. Боохон. Хөтөмөр хөтөмөр. За буй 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 буй. Наад яг үеэр гарч ирээ. Айгуу хүйтэн юм байна. Мати. Байна уу? Оо яна эвгүй толгой их 11 давхарт гарч ирсэн чи. Чи яагаад өмдөө тооцсон юм бэ? Тийшээ. За энэ үгээр босоод идэж байгаа тийм нэг ресторан. Хөдлөөд яваад байна шүү. Сөрөө алсан чинь бүр нэг Харин толгой сөрөөд явахаар эвгүй байна. Толгой эргэж. Юу харж юм? Ба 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 дээ. Ба. Ха. Тийм. Орсоо. Оноо гарч болох юм шүү. Энэгээр орохгүй юм бэ? Энэгээр орох юм. За нэг юм. За арай. Аа явчих. Тэгэхгүй мэд. За. Оо энэ тэнд нэг том усан онгоц явж шүү. Энэ дотроос тэнд одоо юу юм бэ? Энэ талаас байгаа юм шиг явж байгаа. Өө, гэнэт нөгөө талаар нь гараад ирсэн чинь энэ бас нэг ийм том ус онгоц байна. Аа яа, яасан юм бэ? Энэ усан онгоцнууд аягүй байдгийн дээ. Аа, ядаа ингэ чигээ эргүүлээд л явчлаа л даа. Аа, энэ талаар усан онгоцтой ингэ том. Байж наа чи байгаад байгаа юм тийм аа. Энэ удаа ингэ байгаад энэс түрүүнд хоёр яг ийм том усан онгоц нь явцсан шүү дээ ийшээ. Энэ ус биднээс уснаас түрүүлээд яваад гисэн. Хөөх, тэр далай тэр доор хоёр өөр. Хэдэн минут өчөж байна? Оо, 9 минут болоо. 5 дахь тавсан. Тавла. За, энд тоглодог юм та. Юу зоос. Ганц нэг хоёр шилтэй. Аа, нөө. Ингээд лифт нэг лифт, хоёр лифт, гурван лифт. Тийм бэ. Тэр уугаад ингээд султан хаач юм хайч. Гээл. За, лифтэнд орлоо. Оо, энэ өстө тасалгаа тийм. Бүр яв. Лифт дотор байж байгаа. Лифтэн дотор онгоц. Явахгүй юм аа. Явж явж байна. Хурдан явж шүү. Йоо ёо. Оо, яана. Юу цонхтой юм байхгүй яг ингээл нэг юм Оо, ингэ тагалцдаг. За, одоо ингээд Найз. Энэ коридор заалан дээр барьсан юм байгаа. Отон юм байна. Одоо энэ чинь ярьцаа дөрөв. Hey, hey, hey. Hey, hey. За, манай өрөө ийш билүү? Сайн байсан. Оо, ийш билүү? Танай өрөө тийш. 2020-оос 2032 Аа? 13 Оо, манайх ийш юм биш. Охинтойгоо ярихгүй. Толгой. Охинтойгоо ярихгүй. Үгүй, ийш орохоор алгуулчих юм уу? Тийм, энэ л Аа тэгээд чамд зориулаад зүгээр бичлэг хийгээд. Бичлэг хийгээд зүгээр. За, нэг хоносон өрөөгөө танилцуулаад явчихъя. 22 13. За, нэг ийм юмэг. Ингээ ногоон юм авсан гут нь ингээд яваад ирчихнэ. Манай өрөө. Баг чирээ. Өрөө талаагүй ээж би. За, энэ өрөө дөрвөн өртэй. Манай Бид гурав. хүн над чинь гэх нөгөө юу. Энэ дээр ингээд даваад орж унтсан. Энэний дээр жагаа. Би энэ буйдан урагшаас гунчтан тэр юм уу хүн цөнгөн хийсэн бат гаргаад ирэх юм. За, энэ дээрээ бас нэг юм. Тийм би. За, тэгээд ингээд толитой, гэрэлтэй, Юм хийжсэн болохоор хэрээтэй, хэрэлдээд авах. дотор мөшгсөн хүзэр байна. Хожигдсон. Хожигдсон шүү дээ. Наадар жил ерөөс ойлог тоглоогүй. Ол бичээсээ загнаад байгаа юм чи яа. Үгүй шүү, харин өчигдөр ёстой загнаа. Аймар загнаж. За, ингээд телевизтэй. Энийг бас үзчихнэ, мэдээ зэдээ үзчихнэ. Тэгээ нэг юм жижиг ширээтэй сандал ингээд хоо нүүр шиг л байна. За, Хамнуудаа тушаахгүй. үүдэнд шкафтай. Бидний чийгүй шүү. Чи Шкаф. пиавар саваа. Шкафтаа ингээд Үгүй сайн юм тийш хайш. Энэ бас ингээд нэг талаар энэ юм. Өө, ингээд хоёр өрөөтэй шкаф. Биш. Эрэгтэй нэг чинь хувцас хийчихгүй. Эрэгтэйчүүд нэг талтай хийчихсэн шүү дээ. Ой. За, яг тавьчих. За, үүдэндээ ингээд усан онгоц. Яг ийм усан онгоцон дотор ингээд явж байгаа шүү дээ. Тийм ингээд юм хийсэн. За, зурлан байна үзүүлнэ. За, буцаад орсон. За, ингээд 11 12 болчихсон уу? 10. Ой, гэрэлийн дотор очлоо. За, нойлтой. За, тэгээд шампунь шүршүүрийн шингэн сав маань. Энэ гар угаадаг шингэн сав байна. За, ингээ байна руу. Угаагаа чинь. Өглөө бид гурав гурвуулаа усанд орсон. За, нэг иймэрхүү. За, нэг ийм өргөдөл. Нэг хурлаа нойлын цас жижиг хогийн савтай. Тэр байна. Ингээ хасаа. Гэрлийн унтраасаа. За, ийм өрөөнд л нэг хонлоо доо. Доторж гороо ингээд хураах одоо өдөр болж хэвтэх юм байгаа биз. За, ийм ингээ өрөөгөө харцуулчлаа. За, одоо усан онгоцныхоо дэлгүүрээр орноо. Юм аавна гэн шүү. Нөгөө чинь дэлгүүрээр янзтай дэлгүүр байгаа. За, энэ дотор ингээд амталгаа. Амтлуулж. Нэг нь юунд цай, нэг нь хоолойн цай, нэг нь юун цай ч гэлээ ингээд танилцуулж. За, дэлгүүр. За, виски юм. За, одоо энэ архи машин энэ чинь аягүй хямдхан гэсэн. Шведээс улсууд архи хямдхан аваад ирээрээ усан онгоцны дэлгүүр хямдхан байдаг гээд ингээд захиад байна лээ. Энэ улсууд ингээд архи мархи авах гэж байна. За, энэ үнэртэй бас улсууд ингээ үнэрлээд одоо энэ чинь орж ирээд чинь яг үнэртэй бас цацаад авъя. Онгоцонд ч одоо шингэн юм оруулахгүй гээд үнэртэй бас самаг юм орхичоод ирсэн байгаа би. Өчигдөр орой энэ дэлгүүрт орж гараа сайхан тасалсан бид нар. Энэ үнэртэй уснууд байна. Зүсэнгүр яриа. Брэнд брэнд дээрээ үзээд ханахгүй. Энэ дотор миний хэдэн ширхэг чанартай байсан. Би энээс нэг зөвхөн нэг 10-ыг л хэрэглэсэн бол их юм даа. Миний хэрэглэсэн уснууд бас байлээ нэг юм. Энэ жагаа одоо ингээл одоо үнэрлээ үнэрлээ. Над руу нэг цацчаарай гэдэг. Chanel chance. Юу цацах вэ? Аль юу цацах вэ? Chanel chance. Өөр гоё содон үнэртэй бас цацмаар юм. Нөгөө Ланкомын нөгөө юу чи ханаа? Шар Тэр хамгийн сахад байгаа. Яга. Цацаа л үнэртэй бас. Айгүй хэцүү. Өчигдөр орой жингаа үнэртэй бас өөст рүүгээ цацаж гарын тэсэн түрхсэн шүү дээ бид хэд. Одоо би уруулаа будна за юу. Одоо уруулаа будна л. Энийг дэлгүүр зорж ирэх бүлэн үйлчилгээ гэж зарим гараа ичих. Гоё маа. За, уруулын будагнууд энэ байна л даа. Зориулаар будна гэнэ. Өчигдөр ч одоо бүх гарынхын тосыг үзээд бүгдээрээ гараа тасалж байгаа ярьсан шүү дээ. За, тэр мат уруулын будаг байна л. Ийм гоё дэлгүүр юм хямдхан өсөр том дэлгүүр байна. Усан онгоцны дэлгүүр. Нөө хурлаа би ийш явлаа. За, энэ уруулын будагнууд энд ерөөсөө. А, будлаа шүү. Өө, будлаа шүү гэнэ. Энэ одоо тэгээд энэ усан онгоц ерөөсөө битүү хүнтэй. Одоо энэ дээр нөгөө олон хүн будаж байгаа учраас уртлын заавал арчин зэ. Тэгж байгаад будна. Дээрээс нь будаад утчихлаа. Тэгээ буцсан. Хажууд нь хүн гаран дээрээ түрхэж үзээд энэ уруулан дээр тэр нь бас цаас аваад бас арчаад унтлаа. Тэгж байгаа бодох юм гэсэн. За, ингээ уруулаа буцсан. За, яхаа бас болж байна. За, энэ хэд ягаатай зууралдаад явах ийш явж юм үз. Би бас эндээс бас шоколад шоколад гоё гаатай шоколад энэ худалдаж авах ёстой. Өчигдөр орой бичлэг хийсэн чинь нөгөө 12 минутын бичлэг хийсэн чинь нөгөө ерөөсөө юу яахгүй. Нөгөө та нар руу явуулсан чинь ерөөсөө явахгүй. За, манай энэ хоёр юм авчихсан. Өчигдөр энэ вино зиноны амталгааг амсч амсаад янзын гоё тасархай амталгаа. Өчигдөр ерөөсөө орой ороод ирсэн чинь үүднээс виски амсуулгаад тэгэл дараагаар нь шампанское амсуулгаад дараа нь вино амсаал. Тэгээ архи амсаал манараад гараад шүү дээ бид хэд бараг. За энэ бол бас амталгаатай юм байна. Амсаа гээл тэгвэл шууд хийгээл өгнө. Ерөөсөө. Legat 18 år på ett och samma. Зүгээр яхаар нэг амсчдаг юм билүү. Olika fat, olika årgångar. Men just den här då har 479. Där har man inte så За, энийг mycket нэг амсаад tillsatt үзчихье. restsötma utan du har den naturliga härliga smaken. Och rund och fin. Аа яа, ёстой гоё юм байна. За ингээд энийг амсчаад энийг хогийн сог идэх юм. Гоё виски байна. За нэг виски амсчлаа. За бид нар энийг амссан. За ингээд ерөөсөө архинууд ингээд энэ өчигдөр орой энэ дэлгүүр онгойход хүмүүс өстө орж ирээл зүгээр юу сагс сагсаар нь дүүр юм авч байгаа юм чи. Тэр одоо орой тэр усан онгоцондоо ороод юу яасан л ах л та. Бүгдийг идэж уусан л ах л та. Тэгээд энэ тэрэгтэй энэ хоёр хайрцаг ийм пиво авах юм бол энэ тэргийг бэлгэлдэг юм байл. Тэр хүн бүхэн нэг нэг тэрэг гаргаж байгаа тиймээс энэ тэргийн ингээ бэлгийн энд энэ зүгээр ингээ зардаг юм байна л та. Энэ бас ингээд ингээл тэрэг тэргээр нь чирээ чирээл эрэгтэй эмэгтэй гараад чиж байгаа. Гадаадынхан чи. За энэ өчигдөр 12 минутын бичлэг уг аягүй гоё бичлэг бичсэн байсан чинь нөгөө урт байна гээд яваагүй штэ. Тоглоомнууд байна. Кока байна. Энэ тэгээд одоо ингээд хүүхэд чуухтайгаа ирсэн усан онгоц битүү. Юун корона ерөөсөө. Касстай ойрхон ирэнгүүт ингээд нөгөө мөж виски мүдий чинь ингээд жижигэн жижиг ингээд өчигдөр дөрөв мөр авч би чи дууссан шүү дээ. Тэр архинууд нь ингээд жижгээр. За. 7 минут болж байна. Би өөр юу үзүүлье гэж бодож байна. Нөгөө өчигдрийнхаа энэ нөгөө нөхдүүд чи өчигдөр тэрэг тэрэг тор тороор нь цаг цагсаар юм аваад байсан. Тэрийг идэж байгаа дууссан бололтой юм аа. Дахиж орж ирээл аваад бай. Юм аа. За одоо би ингэж байгаад энэ Чехаас юу руу Швед рүү онгоцоор ирсэн чинь шингэн юм оруулахгүй гээд юу яадаг юм билээ шүү дээ. Энэ тоглоомнууд байна. Шингэн юм оруулахгүй гээд ерөөсөө хамаг тос нүүрний шингэн ингэсэг мингсэг ерөөсөө бүх юм за энэ амталгаа энэ усууд бүр амсах гал амсна гал зогсцоочлоо. Өнөр үзээд амсаад бид нар өчигдөр амссан энийг. За бичлэгээ дуусчаад гараа таслаад уруулаа будаад өндөртөө усаа цацаад шоколадаа авъя даа. Жагаа бол уруулаа будаад өндөртөө усаа түрхэцээд энэ хайц юм. Одоо гарынхаа цэсийг түрхэх явж байгаа байхгүй нэг газар. Ийм гоё хямдхан дэлгүүр байна. Усан онгоцны дэлгүүр. Өчигдөр орой чинь усан онгоц хөдлөөд хөдөлснөөс хойш гэнтхэн онгойсон чинь хүмүүс пак гэл ороод ирсэн юм. Битүү орж ирээл. Миний авах гэж байгаа шоколад тэнийгээр юм ер нь юм нь үнийн дүнгээр бодохоор үнэтэй. За өчигдөр баахан ПМ уусан. Энэ архийг амсч үзнэ би одоо. Энэ өчигдөр өмнө энэ архийг бид нар амссан. Гэхдээ одоо би бас нэг амсаа. Ийм архи. Ингээ амталгаа ингээ вэж идэх. Одоо сайхан амснаа. Аа янзтай гоё янзтай юм. За амсаад ингээд огийнхын сувар очив. За энэ архийг амсчлаа. Энэ вино үгнэстэй яа тасархай амттай байсан. Өчигдөр бид нар амс өнөөдөр амталгаагаа 50 өчигдөр жингээ амсуулсан гэж би бодсон юм. Байтх. За. Одоо 8 минут 9 секунд болцсон байна. Болохоос аягүй жоохгүй. Энэ манай хэд хайч юм бах юм авна гээд. Оо тэнцээ явж байна. Миний авах гэж байсан гатаа шоколад хаагур байна. Энэ гурав одоо тамхи үзэл нөө манай гурав. Энэ аав нь хайцсан юм бол. Та нар юу үзээ явчих вэ? Амах амах. Өндөртөө усаа цацаа уруулаа будаа гарынхаа цэсийг түрхсэн юм чи. Тийм ингээ гацраа өнгөлцсөн. Оо гацраа бас өнгөлцсөн гинэ. Яах вэ? Энэ гоё том шоколаднууд байна. Хоёрыг 49 кроноор ав гэнэ. Ийм гоё гоё том том шоколаднууд. За, одоо нэг хэдэн төгрөгөөр шоколад моклад авъя да. Бид нар одоо 12 цаг хоолнд орно. Тэгээ хоолны бичлэг бас хийнэ ерөөсө хүссэнээрээ идэж уудаг. Тэр дотор орчих юм бол бүх юм нь үнэгүй тасархай гэсэн өдрийн хоолнд. За, тэгээ өдрийн хоолнд орохоор нэг бичлэг хий. За, 9 минут өнгөрчлөө. Боллоо. За, одоо сонгосноосоо нэг гараад нэг үзүүлээч. За, энэ чинь нэг бараа нэг дэлгүүртэй шүү. За, нэг гараах юм. Яасан хүйтэн байна. За, нэг ийм том зав. Балтийн тэнгис минь ээ. Ийм л байна да. Манантай хадаа. Аяа. Янз дурсан очих ганцхан юм шиг. Тэр арал марал тамга нь харагдаад байна. Гэхдээ манантай байна. Онгоц маань ийм том байна. Бид нар таван дахь хатанд байгаа л даа. За. Ийм л юм да. Янзтай юм. Гоё. За, энэ шиг. За, ингэж адилхан цуцсан болид. За, энэ ерөнхийдөө ингээд энэ рүү улсууд гарч ирээд ингээд тамхи татдаг юм байл л дээ. Ийшээгээ тийм бай. Тойроод явах за даарна дараа үзүүлье. Тий. Тамхи татдаг улсууд гарч ирээд. Өп орцсон буцаад. Хайч уу аав чи явах уу? Аа. За, өчигдөр энэ дээр тоглосон шүү дээ энэ хэд. 100 крона алдаад л гэсэн лээ. За, 17 руу гарч дээр байлаа. За, 10 давхар руу нэг гараад тэгэхээр энэ таван давхар нөгөө хэд чинь босч ирээд их хэзээний ресторан дээрээс идэж уугаад шараа тайлаад хэлчихэж. Энэ их хөөх юм байдгийг. Энэ онгоцонд анх эхлээд энэ ийм үйлчилгээ өгч ирсэн шүү. Дараа нь жоохон томорсон юм шиг байгаа юм аа. Үйлчилгээ. За, одоо бол ийм идэж явах юм шиг байна шүү дээ бид нар. Өдөр. За. За, лифт. За, лифт чи онгойгоод байгаа юм шүү. Аа. Дээш явцсан. А чи бид нар ачих юм. Дээш явах уу? Дээш явна шүү дээ. Орё л доо. Оо, за, өнгөрсөн. Орох уу? Явцсан. Дээш явцсан. Дээш явахгүй чи доош явна гэж зогсоор явуулчих юм жагаа. 8 давхар явчлаа тэр. Одоо манантай. Тэр ара гадаа бүр аймар. Nej, den går inte. Jag ska upp till 10. Mm. 10. Тэр онгоц хажууд гарч. Ой ой. Доош шүү дээ. Дээш шүү дээ. Дээш явна. Hopp, hopp, hopp. Så, 10 ska jag det. Дээшээ гарч аа. Дээшээ 10 байна. Дээшээ яваад байна. Är det bra med er? Mm. Jag är jättefull. Jag har kört festat hela. Оо, доош явчих юм шүү. Ja, jag har festat och Ja, festat det och festat. kör jag. Ja. Det här, Just. nu ska vi dricka grogg. Аха. Ja. Тэр чинь. Хөөе. Ja, ja men det var ju på... Det är ni på bussen? Ja, bussen. Jag känner igen er. Аа, мэдэхгүй, ойлгохгүй байгаа. Har du åkt buss? Har du åkt buss med oss ifrån Hässleholm? Ойлгохгүй. I don't understand. Ja, okej. <laughs> Bye bye. За, ингээд нэг хүн зүгээр ярих галах юм аа ерөөс. За, таван дахь одоо бид нар наадаржийг хайж байгаа. Энэ одоо ийш харах юм бол юу л байна л даа. Оо, юм харагдахгүйгээр манан нэг хэдийн тавигдтаад өглөө. Оя, манатай. Дайвалдаж шít олон тусгаар. Нэг хэдийн тавигдаж нэг хоёр өгш юм. Аяа. Испани орж байгаа. Испани гэж байдгийг. Тэр За, яа. Одоо тиймэрхүү байна. За, энэ улсууд одоо ингээд энэ 10 давхар. За, энэ бассейн. Нааш ийш яв. Энэ бассейнд нь 10 давхарт ийм гоё үйлчилгээ. Улсууд ингээд энэ ус борог энэ нэг ус оргилоод хэдэн хүн суучих. Оргилж суусан байна. Уунгаа суугаад байна мусарнууч. За. За, энэ хүүхдүүдийг жаргаж байна даа. Энэ усан бассейн дотор жаргаж үзэж байна. Харин тийм болсон биз. За, цаавар нь бассейнд орчоод ингээд дээрээс нь хиймэл нар тусгачихсан байх даа. Тэр гэрлээр хиймэл нар тусгачихсан чинь нөгөөдүүл чинь өөрсдийгөө бөөр наранд бие шарж байгаа бодоод сууцгаачлаа шаарч. За, энд нэг тийм усан дотор суусан оргилоод байна. Бид нарт одоо ингэж зав алга энүүгээр ерөөсөө. За, тэгээд энэ ингээ ресторантай юм аваад байна улсууд. Хэдэн хүн суусан байна. Энэ даваа доржийг нь хайж юу шүү дээ. 10 давхар тасархай байна. Юу юу? Гадаа ингээ бассейн байсан шүү дээ. Тэр нөгөө талдаа. Гадаа бассейн байсан. Гадаа шууд балкон дээр ингээ шууд уур халуун. Энэ 10 давхрын лифт нэвтрүүл гараад ирлээ. 10 давхар. За, нэг усан хосны чинь 100 0 байна. Нэгтэй 0. 0. За, одоо ингээд гадаа нь гараад ирлээ. Энэ зурагч өчигдөржингөө ингээд зураг авч ирсэн. Намайг орой. Тэр хөөх энэ манай их байна. Өө нөгөө өчигдөр 11 давхар дээр хөөе гэж хүн чич очлоо. Чамайг хайгаад явж байгаа шүү дээ. бид тэр таван давхраас. Ингээд энэ даваа дорж өглөө өг эрт босоод энэ усан онгоцыг одоо ингээд тойроо гүйчихдэг. Хүмүүс алгарна гүйнэ ингээд гүйдэг тийм юу байдаг. Тэрүүгээр нь хэд тойрж гүйсэн даваа дорж гүйж гүйж ирээ орж ирээ усанд орчихсон. Энэ яагаад норчих вэ? Юу явж иш тэгэж. Явах нь яваад энэ тэр манантай тэр гоё гоё газрууд уг нь усан онгоц дуугарч байна. Өө энэ нэг хороо баригдаад гар заваа харчлаа. За, энэ 11 давхарт нь энэ хүмүүс ингээд нэг гүйж алхдаг зам ингээд ерөөсө тойроод ингээд гүйгээд өчигдөр нэг авгай гүйгээд яасан, нэг авгай алхаад яасан. Энэ нэг гүйдэг замтай. Ингээ гүйж гүйж байгаад ороод тэр усанд орч тийм ээ. Ингээ тойроод гүйнэ. Даваа дорж өглөө энэгээр баахан тойроо гүйцсэн гэсэн. За, тийшээ тийм л юм. Тэр уг нь зам нь аймаар гоё харагдчих тийм. Манантай байна. Өнөөдөр их маань өчигдөр явах гэж сэлүүн байсан. Өнөөдөр ингээ манантай. За, ингээд энэ усан онгоц ингээ тойроо гүйнэ. Энэ гүйлтийн зам. Нэг хүүхэн нь алхаад байсан. Нэг хүүхэн бид нарыг гар зураг авахуулъя гэж ятал. Энэ зүгээр хурдан хурдан алхаад дасгал хийгээд байна л. Цаг хэд болж байна? Ой, их хол гүйдэг юм биш. Өө, ээж гэсэн нөгөө чи араас ирж байна. Орж байгаач. За, ийм нэртэй усан онгоцон дээр явж байгаа шүү дээ бид чи. Одоо Шведийн далбаа юм байна. Тэнд нэг юм эргээл юу утсан нэр эргээд ээ. Үгүй, за, ийм нэртэй усан онгоц. Оёо. Оюу бол гоё. Ийшээ ингээд нэг гараатай. Аа, хэвээ нэг. Алтын тэнгис. Ийм гоё байна. Тэгээ манантай байна. Өдөр. Нөгөө чи орчиж ээж ээж гэсэн чи. За, ийшээ нэг тойр отох юм чинь. Энэ одоо онгоцных нь жолооч энэ дотор байна. Өө, нөгөө хэдэн идэж уусан юм чинь сууч. За, одоо болоо харлаа. Тэр одоо тэнд нэг Бүр тэр Айгүй том хун. Тэр хунгууд айгүй том харагдаад байх юм шүү дээ. Хун юм болов уу? Тэр айгүй том. Тэ? Энэ хун одоо яасан том харагдаж байна? Энэ тал тэгээд юу байгаа юм шиг. Хот байх шиг. Тэ? Нөгөө тал бол Хэдэн хун их том харагдаад байна. За, болно. Энд байна. Йоо. Хүйтэн байна, хүйтэн байна. Тэр нэг хэдэн хун яваад байна тэнд. За, орой орой ер нь цаг хэд болж байгаа юм бэ? Тэр цаг нь харахгүй байна. Аа, усан онгоц үнэхээр гоё явдаг юм дээ. Их донслоод мослоод байвалзаад байгаа юм бол байхгүй шүү. Одоо юу вэ? Энэ дээрхийг харуулах гэсэн өөрөө доогоор нь яваад орчдөг шүү дээ. Ой, доош бууж орох юм шүү. Наагуур ордог хаалга. Өө, энэ хогийн сор юу вэ? Доош бууя. За, хогнод. Нөгөө хоёр юу? Энэ зурагчин бол ерөөсөө байнга штэ. Өө, наагуур шарах юм шиг. За. За, шатаар буух юм уу? Оо, шатаар буух. Хөө. Нэгсэн давхар. Ома. Танай дэлгүүр орсон юм. Дэлгүүр орсон шүү дээ. Оо, авах юм уг нь их байна. Тэгсэн чи эднэр чинь би уг нь гаатай шоколад гоё өвлөн чихэр мэхэр авах гэсэн чинь Шведээс очиж Икеагаас аваа. Арын хэмжээнд шоколад шоколад тийм Икеад хямдхан байдгийг гээд намайг болиулчих юм даа. Уг нь амьд юм авч мөнгө хүрэх гэсэн чи долоон давхар. Цүнхээ хүртсэн. Нөгөө нэг энэ ус онгоцыг би үзэх гэж байсан шүү дээ. Наас задарч байгаа. Энэ юм юм бол. А, энийг үзэх гэж байсан. Энэ гоё ус онгоцны. Тэгээ одоо яг энэ онгоцны жижиг рүүс яг ийм онгоцонд л одоо яваад байна. Би тэд. Ийм гоё. Энийг үзүүлэх гэж байсан. Энэ 2 3 газар байна. Энэ үү? Энэ яг энд байсан хөө. Энэ хэдэн давхарт байсан бэ? Би өчигдөр орой түшиг дээрийг үзүүлэх гээд дээрээ долоог. Одоо энэ одоо өдөр бидний хоол идэх ресторан юм биш үү? Энэ гоё. 6 давхарт байна уу? 6 давхарт байна шүү дээ. Буруу явсан шүү дээ. Өчигдөр. За, таван давхар руу очив. Лифтээр явчих юм ингэ шатар яваад. Тэд нар таван давхарт юу хийж байгаа? Биш үү шүү дээ, бодлоо хэлдэг нар чи. Гадаад хүн биш үү? Гэхдээ Монгол юм шиг юм шүү дээ. Хм?. А энд бас нэг юм гоё идэж уудаг газар байна. Энэ бас хоол идэхээр яац юу гэсэн байна. Мэдэхгүй орсон гарсан хүн бол алга байна. Аим шиг. Янзын гоё ногоолтой. Энэ хүмүүс яваад байна юм шиг. Дотор нь бас л идэж уудаг л газар бололтой юм. Давхар болгондоо л ингээл нэг идэж уудаг газартай. Ерөөс. Тэгэхгүй. Тийш орно л шүү нөгөө ит чинь. Монгол хүмүүс Яриа л. Наа царай тийм гадаа огнох гоё гоё болж байна. Нээж. За ийм гоё юм. Гадаа манан арай гайгүй л болчих. Арал. Ийм гоё тэр би усан онгоц явж байгаа зам нь одоо манан арай л гайгүй болчих. Тийшээ нэг арал байна. Энд нэг арал. Энэ чинь 6 давхартай бол арай намхан харагдаж шүү. Гоё. За ийм гоё байна. Аа. Угаасаа хотоос яасан. Нэг Аз царайтай байхаар нь Монгол байна уу? Ямар хүн байна гээд гараад ирсэн чинь яг Монгол хүн хов базчихсан зогсож байна харин. Утсаараа согтуу байсан гэсэн. Ийш байгаа би. Нөгөө хэдийг хай. Цүнхний дэлгүүр байна. Энэ улсууд ингээд хувцаснаар үзээр ингээд тор тороор юм аваад байх юм аа. Ийм гоё. Авах юмнууд тэгээ энэ бол ёстой хууль юм гэж бол ёстой байдаггүй гэж байгаа Швед чинь. Ёстой зүгээр брэнд идэж уух юм чинь брэнд өрөөргөө явчихсан юм шүү. А нөгөө дэлгүүр shop хаач юу? Өрөөргөө явчихсан юм шүү. За шиш. Үгүй одоо наанаас бол түрүү юмаа бичүүлээд аваа гараа авчихсан шүү надад зүгээрээс чи. За өрөөргөө яв. Лифтээр явъя. Үл үдээд яв. Хүүхдүүд тоглоод байна энд. Баялаг хүүхдүүд тоглож мөнгө алдчих шиг байна. За орч лифтэнд орч. За. За энэ 6 давхарт гараад ирсэн. Бас аймар хөгжимтэй бас. Хайч уу? Хайч явсан. Оо. Take my eyes off of you. Ой, гадаа ийм гоё байна. Зургаан давхар. Trust in me when I say, Муутай. Зургаан давхар. Down, I pray, baby. I love you, stay, just let me love you, baby. Let me love you. You're just too good to be true. Аа сонгон дээрээс I can't take my eyes off you. You feel like heaven to touch. Oh, I wanna hold you so much. At last, love has arrived. I thank God I'm alive. Аймар хөгжимтэй. You're just too good to be true. I can't take my eyes off you. Таван давхар болчихоо яваад ирсэн. Аа? Нэр аав чинь дарга шиг болсон юм дээрэнд орж. Тэгээ зураад нь авчлаа гэж бодоод байна. Хоол уудаг сууцсан уу? Хоол хайшээ. Оо тэр дөө 5 минутын дараа тэр дөө хоол орох юм байна. Хоол уудаг сууцсан. За. Тэгж хоолнд орохоор ахиад бичээгүй байсан шүү дээ. Бичээгүй байсан шүү дээ. Бичиж гэдээсэн чи. Ой юу бичиж гэн гэдээсэн чи бичээгүй байсан шүү дээ. За хоолнд орсон. Өдрийн хоол. Тийшээ сууж ич. За ингээд өдрийн хоолнд орсон шүү. Сонгоснохоо. Өдрийн хоолнд орсон. Ширээ нь бас номертой юм уу? Ширээ нь ингээ номертой юм байна. 420 энэ дээр ингээ бичсэн. Нэг өмнө дээр очиж ингээ 418 19 тэр бичсэн номертой юм байна. Номеророо суух юм байна. Нэг ийм ширээ байна. Таван. Нэг нь хаасан. Нэг нь хаасан. Нэг нь хаасан. Аа түр энэ модны ширээ юм байна. Энэ ширээ дээрээ суух юм байна. Чи өөрөө хэлээ За сууцгаа. Дөрөв нь суугаад Таваас чихээс. Чи сууч. За ингээд тэр хоолон дээр ширээн дээр сууцсан шүү. Тэр 600 юу вэ? Ганцхан хүн суух юм уу? Хоёр. А хоёр хүн суух юм байна тий. Номер нь одоо юу вэ? Чулуун дээр бичээд тавьчихсан шүү. Би уугаад нь энэ юу Өөрсдөө одоо тэгээд ууж идэх юм аа ингээд дураараа. Дураараа суух. Тэр энийг бариад явах юм уу? Оо яана энийг бариад явах юм гэнэ. Юу авчих вэ? Наа чи юу юм бэ? Яг бол Аа нэг юм хийгээд авчихлаа. Юу ч юм бэ? За нэг юм хийгээд цаа хүүхэн нэг юм хийгээд юу юм бол энэ? Аа, Пепси Мепси ингээд юу авчлаа. Энэ одоо вино авчихсан юм хөө. Энэ хүнийг дуурайгаад нэг вино шиг юм авчих. Юу авчих вэ? За энэ гоожуулаа нэг юм авчих би. Ойлгохгүй мэн үү? Нэр бас ойлгохгүй мэн. Ой, боди. За юу ч бас нэг амсаа үзчихье. Аа, улаан вино авчич. Ийм дүүрэн. За энэ чинийх юу вэ? Би юм. Оо энэ би улаан вино авчихсан. Амс уу? Оо амс уу. Маа амс. Оо яадаг уу? Чи өшөө нэг аягаар чи ахиад авчиж. За улаан вино. За. Тийм аа. Би ийм аймар улаан вино авчихсан. Мэдэхгүй одоо явж хоолоо авна. Сонгоно. За. Суучих чи. Үгүй суухгүй. За тавьчих улаан вино чи аюултай байна. За одоо ингээд тавгаа бариад хоолоо манай хэд ямар хоол. Энэ улсууд ингээд хоолоо аваад яваад байна. Гол сонгоо совгон дээрээ хийгээд энэ тавг авах юм бол манай нөгөө хэд айчих бай. За тойрол ингээд юм аваад ингээд тойроо явах юм байна. Энэ улсууд эхлээд авагдъя дараа нь авах. Гоё сарсан марсан юм байна. Ийм гоё юм байна, ийм юм байна. Ийм байна, ийм юм байна, ийм юм байна. Дээшээ тойрох юм байна л да. Ингээ алим байна. Гэрчсэн гэрчээгүй алим. Гадуур ширээ байна. Тоов байна, мах байна, мөч байна. Бас одоо төвсөн бүрийн юм байна да. Нэг юм гач юм байна, ийм юм байна, ийм байна, ийм байна, ийм байна, ийм юм байна, ийм юм байна. За одоо юм шиг. Би одоо тавгаа барьж ирээгүй. Юу юу байгаа юм бэ? Мэдэхгүй ногоо могоо. Чин нолоо шиг тийм юм байна. Эхнэр байна. За ийм юм байна. Улсууд юм аваад байна. Юм байна. Литр түрүү тэнд байсан үгүй юу? Энэ жага.. Оо, жага чи юу аваад яваа? Одоо л авах гэж байгаа юм уу? Цаанаас цаанаас очиж явчих. Хаана явж байгаа? Аа, ингэ явж байгаа юм тий. Аа, за. Ойчтой явж байна. Аа. Ойчтой гин шүү. Энэ араас. Аа, тавгаа бариад ойчилдаг юм лээ дээ. Улсууд юм маань гэдэг тавгаа бариад ирээ би. Ойчлоод улсууд юм аваад тэрүүгээр тойрсон бас явж байна. За, тэгээ хоолоо авчаад дараа нь үзвэл энэ улсууд уух юм аа, ингээд цааш цагаан вино тавгаа авъя одоо хоёлаа. Хаанаас аваа? Энэ тавгийг авах шүү. За, виноноо цаныг балгачих. Тэгээ яваа шүү. <laughs> Сууж виноноо нэг балгачаад хоолоо явъя. Тэгээ хоолоо авчаад үргэлжлүүлээ бичээ. За, нөгөө чинь түрүүнийхээ хоол хийдэг дуусчаад ахиад шинээр нэг хоолоо хийгээд ирсэн. Түрүү энэ задлыг аваагүй байсан. Одоо ингээд бичээд эхэлсэн, 11 минут болчих. Ягаад гэсэн надтай цуг яваад нэг юм аваад ирсэн. Эднэр ингээд өөр 3 дугаар хоолонд орсон улсууд бас байна. Ширээнүүд аймар их хоол. Харин тийм даваалж идээ цадцсан юм байл ингээд. За, одоо Тийм үү. Тэгээд яагаад дугаар иднэ. Зарим нь авчихгүй. За, саяныхаас бас хийж авсан л да. Энэ Зарим нь бас ирж Тэгээ Шведэд бол бүгд идэж байгаа тий. Болж байна уу? За, түрүү энэ загсыг аваагүй байсан. За, загсаа идэж үзнэ. За, бас болчихно. Вино юу? Вино. Но энэ одоо цагаан вино хийгээд ирлээ. За, энэ загас Аймар ич байгаа. Чи ажиж. Жимсээ тэгээ. Жагаа өчрэг арай их идлээ ингээд дотор муу нэг хүн босоо явчлаа. Аа, нэг идэхгүй байгаа. Нөө пяцо усан чинь хила мороод. Аа, хоолоо сайн идээд юу яагаад? Яагаад болоо? Хүмүүс нэг ийм авч энэ одоо юу юм бэ? Оо, ягаан цонх юм уу? Салаад юм хүр манжи. Тийм. Сонгон байна шүү. Сонгон байна. Өрн цонх. Аа, нэг ийм авчаа. За, сармисны хэлэхэд арай бүдүү юм. Ногоо. Амт муутай юм байна. За, нэг ийм явсан. Ийм нэг цагаан юм авцаа. Юу авах явсан. Юу юм бэ? Тэгээ ёстой муухай амттай байна. Юу вэ? Мэдэхгүй, тэр цагаан юм. Энэ хулуу. Хулуу ноо яагаад? Нис салат салат. Гоё юм бэ. Эм шөлдөө бол тий. Шөлдөө бол байж юм тий. Яа. Ягаад хоёр ханцдаж. Хэд хоног үлдсэн байж юм чинь. Шөлдөө хоол юм санаас шүлэг гэж. Дотор нь муухай харагдаа гэж юм авчираад байна. Зарим нэг юм мараж юм. Би чам такси. Энэ Яг урьдчилан байна. Одоо ойч шүү. Би манай эд чинь уух юмтайгаа хойрмол суучихаар бөөн баяр байгаа шүү. Уух юм нь үгүй. Аав наран гарцсан. Энэ байсаа гээд ингээд андуурчлаа гээд. Вино жуугаа, пиво жуугаа. Цагаан вино жуугаа. Пиво жуугаа. Манай хамт олон идэж байна энэ чинь сайхан идэж заварч.. Яг ийм хөөрхөн жижигхэн хүмүүс байдаг юм байна. 2時間。 нэ. Бүгдийг нь аваач одоо заваа юм чи яагаад. Нэг хүн харж байгаа чинь энэ бол өрний төмс. Харин үрийн төмс юм жижигхэн. Харьцтайгаа юу? Өгөрчи. Тэгээ тийм гоё тийм биш. Яа, за гэж дүүрлээ шүү. А ер нь цадаа идэх болсон шүү. Ер нь чадaltaа шүү. Чи юу зөв юм шиг. 아니 энэ бор юм яасан амтаагүй юм. Voilà. Салбит юм ааш. Салбит. Том. Э. Өндрөө. Болдог унцаа. Хомдын загвар. Аа хоёроос буурна. Хоёроос. 12-д орж ирсэн хоёроос гарна гэнэ. 230 суугаад байж болох. Гурван гурван. Хоёроос Хамтаа буурна. Үгүй хоёр хүртэл суугаад байж болох. Одоо 1.15. Аа 1.15 өгч юм уу? Ийм байх. Аа цаас. Одоо хэд болж байна? Нэг 12. Тэгээд 3 3 дугаар хоол идэж янз байгаа. 3 цагийн дотор гялцаад юм тий. А тэгээ хоёр дугаар ээлж гэж орд юм аа. Бид нар хоёроос гурваас орно. Го го энэ бидний гарсан. Бааса. Энэ. За 3 дугаар хоолоо хийгээд хүрээд ирлээ. Энэ одоо уг нь хоёр тавган дээр одоо усан тавих юмыг нэг тавганд бүгдийг хийгээд хүрээд ирлээ. За энэ бол зайрмаг. Угаасаа сүү ирээд ирсэн. Аа. Аймар гоё юм байна. Ягаа юу авах вэ? Оо ийм юм авчих. Одоо хэмжээг мэдэж авах бол. Одоо хэмжээг мэдж авна гэнэ. Би чинь бүгдээрэнгээсээ нь авчихсан. Хоёр тусгай өөр тавганд хийх юмыг нэг тавганд хийгээд авчлаа баах юм. Гурав дугаар хоол. Зайрмаг. Зайрмаг байна. Энэ юм бла. Эмба. Энэ бо. Энэ гоё хаа. Энэ одоо юу вэ? Гашаа гоё гэсэн. Энэ гоё тийм. Энийг энтэй байж байгаа. Хоёрын хоёрыг энэ хоёрыг цуг идэх юм. Энэ юу юм? Энэ юу юм да? Ичээ юм. Юу? За зайрмаг нь бол гоё байна. За маруужин бас болж байгаа. Аа зарим нь маруужин идэгээ босоо явчлаа. За зарим нь алимны жуус уун гин. Энэ даваад орж одоо хоёр дахь хоолоо идэж дуусаа. Энэ улаан вино юм уу, пиав юм уу? Пиав. Түрүүн цагаан вино авчирсан уугаадсан. Одоо пиав гэж. За манай хамт олон болоод эдгээ идээд уудаа уугаа ингээд цадцсан. Сайхан сууж байна. Ус онгоц яваа. Бид нар уух юмтайгаа их ойрхоо. Энэ алимны жуус хийгээд ирлээ. Усууд хийгээд аваад байна. За. Гурав дугаар хоолоо идээд эхэлсэн шүү. Энэ бас бүтэн яадаг авчижээ. Энэ нэг бүтэн яадаг авч гарах гэж байгаа юм байна. Алим аваа авах юм. Би нэг аваад. Оо энэ бас нэг авчрах алим авчирна. За алим авах нэг нь бүр яваад өглөө. Арай л хэтэрхий үгүй юу? Одоо тийш явц. Улаан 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 улаан. Улаан уу ногоон уу гэж яваад. Надаа нэгийг авдэр. За ингээд одоо авч гарна гэж алимаа. Өө бүр гурав дөр өө за аваад аваад. Яа арай хэтэрхий хийж байгаа юм. За. ABC. Би тэр нэг юм Чикен шүү дээ. За бэлэн хаач юм аа. Юм. Мм..